Сайн уу танилцгчтэй би YouTube-р NewSac байна. Хэдүүлэр ихэд бас ойр дос видеогоор бас уулзсангүй. За энэ удаагийн бичлэг бол ихэд нэг ивенттэй холбоотой байгаа. За 10 сарын 28-нд бол ихэд нэг ивент болох гэж байгаа юм байна. За энэ юу вэ гэвч нэг Wanted Production-ы зүгээс бол зохиож байгаа Halloween-ийн тийм ивент байгаа. Тэг Halloween-ийн баяр хэдүүлээ бол гомнор байгаа 5 дахь өдөр тэмдэглэх юм байна. 10 сарын 28-нд зайсанд. Halloween-ийн баяр. За тэгээ трэшна трибьютийн энэ ивентд бас хэд хэдэн гоё гоё квест артистууд бол ирж байгаа. Тэгээд хин хин ирж байгаа хэдүүлээ. Одоо нэг постер зургийг хараа. Тэгээд интродакшн, интро видеог нь олдлаа нэ. За сая бол харсан байх Wolfism, Morning Star, Victrina 200, Tango, Young Emoji. За тэгээ Tango, Elfi, мөн Trishna гэсэн гэрхэд бас гайгүй том том нэрс бол харагдаж байгаа байх. За тэгээ 10 сарын 28-нд бол хэдүүл байгаа гэхэд бол зайсан цаа гэх юм байна. За тэгээ Wanted-ийн зүгээс зохиож байгаа энэ бол анхныхын жилийн тийм Halloween-ийн баярын тийм ивент юм байна. За тэгээ энэ ивентэд ерөөхдөө хаалга бол 19 цагаас нэ. Тэгээ 10 шөнийн 12 цаг буюу тэгдэг цагаас бол артистууд нь бол дуулж эхлэх юм билээ. Тэгээ 7-оос хаалга нээдэг нь ямар учиртай вэ гэхээр наан нь бол одоо фэнүүдийн уулзалт мөн одоо мерчендайз зарлт мөн одоо янз бүрийн одоо гоё гоё тэмцээн уралдаан бол болох юм байна. За тэгээ 12-оос хахгүй ла трэшнагийн хувьд бол яг 2 цагийн бүтэн 20 дууны перформансыг бол төлөвлөсөн гэсэн 20 дууг бол амдэр явна. За тэгээ бусад артистууд гээд бүр шүнжэнгөө одоо болох тиймэрхүү шоу байгаа. За энэ бол тийм нэг энгийн нэгэн бол биш шоу парти бол биш байгаа. За энэ нэг юу вэ гэсэн чинь очонгот ингээ Halloween-ийн баяр юм чинь ингээд коктейлтэй одоо уух юм нүртэл тийм нэг хор морш өнгөтэй. За тэгээ тийм хор уугаач байгаа юм шиг тийм сонир мэдрэмж аав. За тэгэнгүүтээ ингээд нэг тийм булан байх юм байна л да. Одоо хэрэггүй хүмүүс ингээ хэрэггүй хувцас авчирчдаг. А тэнгуүтээ одоо хэрэггүй хувцч өгдөө юм хэрэггүй ийт хэрэгслээ өөх хэрэггүй болсон зүйлс энийг тавьчихна. А тэнгуүт нөгөө үн гисэн өөр хүмүүс гисэн тавиад ингээд солилцох журмаар бол ингээд бас тэмхүү болон байх юм байна. Тэг энэ мэтчлэн бас нэг үзэгчдийн дунд бол хоёр алейлагч мэлэлэгч явна. Тэрхүүд бас гой гой нэг шин зүйлэр бас сэтгсэн тэмхүү боломж болох юм байлээ. За энэ ивент бол ерөөхдө цаашлаа тийм хөгжмийн фестивал бол болох зорилготой юм байна. Тэгээ энэ яах вэ гэсэн чинь дараа дараагийн жилүүд бүр тийм унтдаггүй яг тийм одоо энэ Halloween-ийн баяр яг тийм унтдаггүй фестивал бол зохиох юм байна. 24 цагийн зөв тэгж бол зорж байгаа. За одоо чинь шүн бол ингээд унтсан үнэн одоо бүгдээ албар айлгадаг юм уу те. Ерөөдө тийм маш өндөр зохион байгуулалттай ивент болохоор бол зорж байгаа юм байна. Ерөөдө тэгээ одоо Wanted-ийн хувьд ч гэсэн ерөөдө Erasmus мэтэр гэл те. Wanted-ийн хувьд бол ингээд гой гой ивентэйг бол араараас нь олж өгдөг. Энэ удаагийн ивент бол бүр гой том маш гоё өргөн хэмжээний гой ивент бол болох юм шиг байлээ. Тэгээд такси удаа хувьд бол 40 сая төгрөг гэж байгаа юм байна. Тэгээд зайсанд бол UB хотхны тэнд Bank House UB-ийн их газар бол тэр ивент бол болох юм байна. Тэрэнд бол NewSac байх болно. За тэгээд тус ивентийн хостор бол нэгэд бол Amer Production-ы Kai бол ажиллах юм байна. За тэгэхээр хэдүүлээ шууд бол гол арендаа орё 3 сарын 18-нд 2022 оны 3 сарын 18-нд Wanted Production-ы зохион байгуулдаг Erasm хэмээх одоо ивент дээр 2 жилдээ болсон маш галзуу ивент дээр бол өвжмобийнхэн тайзан дээр багтаа өвжи броолон стемнер рэпер таандарт бол хэдүү үгийг бол хандаж хэлсэн байгаа. За тэгэд яг юу гэйлсэн бэ те. Тэгээ дараах хөчлөгөөс хэдүүлээ үздэг. Одоо чиний дуу чи. Одоо чиний дуу чи. Ясан бисан.
юу яасан бэ? Хаадаг авсан шүү. Аа, гараа чата. Аач шүү. UGQ. За тэгээ хаалга бол 7-оос нэгдэнэ гэж байгаа. За тэгээ 7-оос нэгдээд өнөхдөө comedy show, фэнүүдийн уулзалт, тэгээ янз бүрийн merchandise одоо зарлт маралтууд, тэгээ янз бүрийн өнөхдөө үйл ажиллагаанууд явж байгаа. Тэгээ 12 цагаас өнөхдөө уран бүтээлч дуулаад тэгээ traditional group-уд бүр 20 дуу амдэр явна гэж байгаа. Вау. XMF төр угаасаа цаашаа алсан. За тэгээ XMF-с өчигдөр бол онцлог артист нь бол ерөнхийдөө бол Trishna-аас болсон байгаа. За Trishna-гийн хувьд бол ерөнхийдөө 50 гаруй үнэтэй, 50 гаруй үнийн бүрэлдэхүүнтэй бол тайз байцнаар гарч бол саагсан. Ерөнхийдөө яг өөрийнхөө өнтэй метал, рок, рэп, онгайс тал дээр бол маш сайн ажиллаж ерөнхийдөө өдөр хоног алгаслуу маш сайн бэлдсэн гэсэн. Тэгээд ерөнхийдөө цааш нь бол өчигдөр Монгол рэпүүдээс бүр хамгийн одоо бут авсан рэпүүд юм бол нэг нь болсон. Үнэхээр алуу хүн байсан Trishna. За юу хэлцгээд намайг Нямдарж өгтө хамбал гэдэг. За хаан төрсөн бэ? 10 жилийн сургууль өгөхөд хаан төрсөн бэ? Би Улаанбаатар хотод төрсөн. Тэгээд 10 жилийн хөгжин бүжгийн коллеж одоо Монгол улсын консерватор болцсон. Тэрэнд төгөлтөр өөр мэрэгчлээгээр төгсөж байсан. Ерөнхийдөө өсвөр нас хэрхэн өнгөрсөн бэ? Оо, миний өсвөр нас тэгэл яг нэг хөгжин бүжгийн өсвөр насны үеэр чинь би яг хөгжин бүжгт байсан бохоггүй юу? Тэгэхээр ер нь бол айгүй ачааллтай. Яг нэг бусад айлын хөгтүүд чинь гой те нэг амар гадуур дотор ингэж бол тэгж амар сахилахгүй өнгөрөөгөө. А тэгтээ ер нь бол айгүй сахилахгүй хөгтөс. Одоо оюут нь их сургууль ямар сургууль сурч байна? Одоо оюут хөгжин бүжгийн коллежийг төгөлдөр хуурчин дипломоор төгсчөөд тэгээ одоо Сүйсийн радиод саунд инженери суралцчаа. Төгсгөн үе хана. Аа яагаад хипхоп хөгжим хийх болсон бэ? Ерөнхийдөө хүнд чинь хөшүүрэг бол олон хипхоп өөрийн хийсэн байж швэ маасаа гаргаад өнөхдөө чамдас юу хөшөөр өгсөн бэ? Яагаад хипхоп гэж бодсон бэ? Дунд ангид байхад би дунд анги хүртэл ер нь бол сонгодог хөгжмөөс өөр хөгжим сонсдоггүйсэн бохгүй юу? Тэгээд дунд ангид нэг яасан гинт нэг уйдж мөдсөн юм шиг байгаа. Тэгээд тэр үед YouTube яг ингээм амар хөгжиж эхлээд тэгээ хамгийн анх YouTube-с дунд ангид хамгийн анх сонгодог хөгжмөөс өөр төрлөөр сонссон хөгжим нь одоо миний яг урам зориг авдаг уран бүтээлчтэй би анх ол сонсчихсан байхгүй. Ghost Man, Suicide Boys, Rocket B. Тэгэл яг тэр үед би ер нь бол за угаасаа ингээд урлаг уран сайхнаар явцсан. За тэгээд төгөлдөр хуураар бол ирээдүйд хоолоо олж идэхгүй гэдгээ дунд ангид өөр ойлгоцсон байсан болохоор за ер нь бол би уран бүтээлч болно гэж шийдсэн. Би шууд дуу мууж эхлэе гэсэн чинь нөгөө ийм байд юм шиг байлээ. Бондгор юм би багадаа юм ахлаг байсан байхгүй юу? Тэнгүүт юм бондгор махлаг хүүхдүүдийн нэг юм хоолоо нарийнхан байгаа та нар энэ анзаарч байна уу? Ер нь нэг юм бондгор хүүхдүүдийн хоолоо молоо нэг л яг нэг юм тогтцлоо нэг юм шуран нэг юм шинхэн балиар дуурдаг. Тэгээд тэр үед заа заа ингээ дууж болохгүй мэн гэж ядаж дуу хийдэг хүнтэй ойр бай гэд би битмейкер болё гэж бодоод тэгээд дунд ангита бит хийж эхэлж ирсэн. Тэгэл яванда тэр үед чинь тэгэл яг хипхоп руу нөгөө бусад хүмүүсийг бодвол хожим сонсож ихэлсэн болохоор их нөхөж сонссон. Маш их хөгжим сонссон. Хөгжим өөрөө хийж ихэлсэн, ай хийж ихэлсэн. Тэгэл за за одоо цаг нь олчихжээ гээл одоо холооч тэр үед гайгүй тогтоод ихэлсэн бохгүй. За тэгээ бичлэгний төгсгөлд одоо ямар ч нэг хамаагүй юм ярьчих л да. За Бэ Тамир одоо хайчихчихв те. А Майцу рекордс юм Бэ Тамирын инстаграм бол одоо учир битүүлэх шалтгаанаар бол алга болсон байна тэгээд би бас их гайхаад энэ хүмүүс бас надад бас энэ тамины инстаграм яач вэ? Тэгээ би бас өөрөө мэдэхгүй л энэ. Тэгээ мэдж байгаа юм байлаас коммент хийж бичээрэй. За тэгээ 2022 оны 10 сарын 28-ны өдөр буюу Баасан гарагт энэ жилийн хамгийн том хайлын үений баярын үдэш карнивал дээр бүгдээрээ уулзцгаая. Let's go.